Олон жил сээр зохиож явсаар би амьдралын сайн сайхан бүхнийг анзааралгүй уджээ. Хэзээ хамтдаа сээр зохиоход тэр нэг нандин хүнийг олох бол. Хааяа ч нэг бургер зохих янз шүү дээ. Нэгийг идсэн байхад тэр өдрөө л сэтгэл тэнгэр. Би ч бараг насаараа бургер идэж явсан ч чадна. Яг сайхан бургерээ авчхаад ширээн дээрээ суутал би юу харсан гэж. Жинхэнэ сайхуусан тэнгэр. Тэр бүр гурил төмс иддэг гээд бод доо. Анхны харц, анхны дурлал, ариун хайр гэж нь байдаг ажээ. Тэгээд би шууд л босоод түүнийг найрахаар шийдлээ. Эр хүн ер нь зоригтой л байх хэрэгтэй. Ганц л амьдрал шүү дээ. Сайн уу? Нөгөө чи тэнгэрээс унахдаа өвддөггүй юу? Аа? Нөгөө усан амь юм уу? Нөгөө чи усан амь ч мэднэ үстэй. Нөгөө хоёлаа хамт усанд орвол нөгөө усан амь нь Юу гэсэн бэ? Золиг гэж би юу хийчих вэ? За, ингээ нөгөө чи ямар бургер идэж байгаа? Аа, Jalapeno King. Халуун ногоон дүртэй мó? Тийм. Ганцаараа идэхэд уйдгартай шүү. Дүлчээ хамт суугаад л идчихэл дээ. Тэгээд л бид хоёр ижил сонирхолтой гэдгээ мэдэж баахан л бургер ярьсан юм. Энэ үед яг л кино шиг жаргалтай байсан. Бургер аминд орно гэж хэн санах вэ? Тэгээд бид хоёр бургер идэж дуусаад гарахаар болвоо. Ингэж л би бургерээр хөөрхөн охин найрсан юм даа. Одоо бид хоёр хаажиж байгаа вэ гэж юу? <laughs> Сээрэл цохино доо.